хурал хойшлогдлоо. Учир нь гишүүд баярын настраас салаагүй байгаа тул хуралдаа ирсэнгүй. Тиймээс гишүүдэд үлдсэн бүр эрхийн хугацаанд ажилдаа хан хандахгүй байхыг хүсэж байна. Шинэ он гараад хэд хоног байгаад гишүүдийн ажил тасалдаг зам нь хөдөлцгөөлөө. Хилэлцэх асуудал чухал биш байдгүй эсвэл шинэ оноор амарч зугаалт нь дуусаагүй юм уу? Явартай ч өнөөдөр хуралдах байнгын хороодын хурлууд эрсгүүх шалтгаанаар хойшлогдож байна. Ойрнос Чингис хаан онгоцны буудлын нислэг болгоноор нэг төрлийн албан тушаалтан үгүй бол яам агентлагуудын хурган дарганаар эх орондоо эрсгэж байгаа харагдаж байна гин. За ингээд бодохоор манай төрийн төвшөд гадны оронд амарч зугаалаад ирэх гисээр байтал нөгөө оны ихний хурлууд цусдагдж эхэллээ. Өнөөдөр 9 цагаас байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо болон төсвийн байнгын хороо хуралдах байсан ч хойшлогдсон. Харин үдээс хойш 14 цагаас төрийн байгуултын байнгын хороо, хууль зүйн байнгын хороодын хурлын хуваартай байсан. Гэтэл гишүүдийн гин биш нэг зан нь хуулийн төсөл хилцэх болоход зугтааж алга болчиход батлагдаад гарсныхан дараа гинж шүүмжилж доош их үзэгдэл энэ парламентод нэлээд газар авах төлөвтэй байна. За ингэж ажиллаа халтуурдах гишүүдийг шинэ оны настрасаа гарахыг зөвлөж байна. За ажиллаа хийвэл хийсэн шиг хийж чадахгүй бол ингэж халтуурдах хэрэггүй гэдгийг зарим нэг нөхдүүд нь сануулж эхэллээ. Энэ чиглэлээр асуултад асуухад бол тэднийх маш хэвэл мэдээллээр их зарлдаг юм байна. Нийт дэвтэр ирцэн ил тод болгодог. За энэ гишүүн ирэхгүй бай, нэр ирж байна. Тэгэхээр хүмүүс ч бас нэг ард ирэгдээсээ бас жоохон ичгүүлч хатаа байдаг юм шиг байна л да. Тэгээд ирээ. Тэгээд би бас их хурлын дараа санал хэлсэн л да. Одоо энэ хүмүүсийн ирцэг ерөөсөө энэ гадаа ингээд те ирээгүй одоо шалтгаантайгаар одоо ирээ ямар нэг шалтгаангүйгээр ирээгүй гишүүдийн ирсийг ингээд гадаа ингээд тавьчихо. Тэгээд тэрийнх нь хэвлэлийнхээ аваал гэдэг юу ячин үз. Ер нь бол бас хэвэл мэдээллээр гарах тусмал зүгээр ах гэж хэлсэн. Тэр нэг одоо цалингаас нь хасаад ч нэг үр дүн хүрэхгүй бах. А ер нь бол эрцээ хөвд асуудалтай байгаа гэдэг нь өнөөдөр харагдчихл байна л да. Тэ. Тэгээ энд ингээд та бүхэн бас анзаарч байгаа бол тодорхой нэг хідэн нөхдүүд бол байнга сууж байгаа шүү дээ. Тэ. Одоо би бол жишээл байнга сууж идэг. Тэ мэ. А тэгээ зарим нэг нөхдүүд бол ингээд орж гараад тэ. За орж гарах юм бол мэдээж байлгүй л яах вэ. Тэ мэ. Одоо л маш чухал асуудал яригдчихэ тэ. Тэгээ энэ дэр бол их олон асуулт асууж ийн гэл засмын байр сууриа гаргаж ил байна л тэ. Энэ дэр бол тэр тэдрүү чуулга маань шууд гардаг болсон шүү дээ. Шууд гардаг болсон учраас хин байна уу хин байхгүй нь гэдгийг бол бүгд л харж ил байгаа. Амьдралд хэрэгжих боломжгүй хувь батлагдтын нэг хар гай бол гишүүдийн оролцоо баг. Хэсэг бүлэг хүмүүсийн лобби зориулсан хууль батлагдсантай холбоотой байдаг. Эцсийн дүнд лайланч гин ард түмүүрч ард нь хууль тогтоогчд үүрхийг та нар үүр айхлахыг нь бид айхлие гэдэг шиг аяглдаг. Тиймээс төрийн ажлыг гацаахгүйгээр хууль тогтоох байгуулгаар багхан шиг тоглож бүрэн эрхээ дуусгаасаа гэж залбирахад үлдэж байна. Өнгөрсөн чуулганаар юм л бол улс төржиж улсын хурлыг хайж орхицгоосон Монгол ардын намыг буруутгаж байсан бол хэтэр дээр хин ирээгүйг ажиглахаар эрх баригч намынхан том толгоолоод хуралдаа ирэхгүй байгаа харагдаж байна. За тиймээс айч нам нь ажилдаа хаан хандахгүйгээр улсыг хурдаг байнгын хороодын хуралдаа ирж сууцгахыг уриалж байна. Энэ бэс мэдсэн.